Лавлах үйлчилгээний салбарт төдийлөн хөгжөөгүй байсан 2005 онд мэдээлэл харилцаа холбооны салбараа түүчээлэн 1919 лавлах үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн юм а. Минут секунд тутамд шинжлэгдэж байгаа мэдээллийн 900-д ус агаар мэд хэрэгтэй зүйл бол үнэн бодит мэдээлэл. Тэгвэл сүүлийн 10 гаруй жилийн турш хэрэглэгчдийн хүссэн мэдээллийг 24 цагийн турш цаг алдалгүй хүргэж ирсэн 1919 мэдээллийн лавлахаас нэвтрүүлгийнхээ шин дугаарыг бэлтгэж байна. Та бидний амьдралын салшгүй нэгэн хэсэг болсон мэдээллийн лавлах буюу колл центрийн түүх 1950-ад оноос эхэлсэн ч анхны лавлах утасны үйлчилгээг 1973 онд Америкийн нэгдсэн улсын Rockwell Galaxy компани зах зээлд нэвтрүүлсэн гэж судлаачид үздэг. За энэ л үеэс колл центрийн бизнес ажиллагаа өргөжинтэлж дуудлага хийх дараалал нь ихснээр энэ зах зээл дээр илүү нарийн арга хувилбарууд бий болжээ. Колл центр гэх нэр томьёо харсангүй шинэ ойлголт юм. 1983 онд Data Communication сэтгүүлд анхудаа колл центрийн тухай бичигдэж байсан бол өдгөө Оксфордын тол бичигт шаардлагатай боловсон хүчнээр хангагдсан бүх хэрэгцээт мэдээллийг компьютерийн технологи ашиглан хэрэглэгчдэд утсаар олгох тоног төхөөрөмжөөр хангагдсан зөвхөн үйлчлүүлэгчд рүүгээ чиглэсэн цог зөвлөл ажиллагааг явуулдаг бие даасан компани гэж тайлбарсан байдаг. Тэгвэл Монголын зах зээлд колл центр буюу дуудлагын төвийн үйл ажиллагааг бүрэн утгаар амжилттай эрхэлж байгаа 1919 мэдээллийн лавлах сүүлийн 10 гаруй жилийн туршид салбараа тэргүүлэн үйл ажиллагаагаа явуулж байна. 2017 оны 9 сарын байдлаар Монгол улсын хэмжээнд нийтдээ 232 тусгай дугаар байгаагаас нэмэгдэгт мэдээлэл лавлах үйлчилгээний зориулт бүхий 154 тусгай дугаар, энгийн тарифт 78 тусгай дугаарууд үйлчилгээ үзүүлж байгаа юм а. За бид 2005 оноос мэдээлэл харилцаа холбооны салбарт 1919 гэсэн брендийг амжилттай нэвтрүүлж амжилттай бүтээн байгуулсаар байна. За анх нэмэн өртөгт тусгай дугаарын үйлчилгээг зах зээлд нэвтрүүлэхэд хэрэглэгчид өндөр төлбөртэй за магадгүй зарим талаараа шаардлагатай мэдээллийг хүргэж өгч чадахгүй гэсэн ойлголттой байлаа. За өөрөөр хэлбэл ганц утас зохиодол одоо хүссэн бүх мэдээлэл аавна гэдэг төсөөлөлгүй байсан. Энэ төсөөллийг бол 1919 брэнд маань бодит болгож чадсан юм аа. Бидний хувьд хэрэглэгч үйлчлүүлэгчийн өсөн нэмэгдэж буй хэрэгцээ шаардлагыг хангах, за харилцаа холбооны үйлчилгээг хэлбэршүүлэх, тэдний сэтгэл ханамжийг нэмэгдүүлэхэд бол онцгой анхаарал хандуулан ажилладаг. Өөрөөр хэлбэл хэрэглэгчд маань бидэн лөө итгэж уцтаад бид инээмсэглээ харилцуур тавих нь манай үйл ажиллагааны хамгийн чухал зүйл юм аа. 1919 мэдээллийн лавлах нь 2005 оноос Монгол улсын мэдээлэл харилцаа холбооны салбарт мэдээллийн лавлах гэсэн брендийг амжилттай бий болгосон мэлээ. Байгуулагдсан цагаас хойш богино хугацаанд өсөн дэвжиж Монгол улсын мэдээлэл харилцаа холбооны салбарт өөрийн гэсэн байр суурь, ололт амжилтыг баттгаж үндэсний тэргүүлэгч мэдээллийн лавлах төв болсон байна. 1919 мэдээллийн лавлах нь мэдээллийн цог зөвлөлжлөгийг хүргэдэг. За ингэхдээ Монгол улсын хэмжээнд бүртгэлтэй албан байгууллагын утас, хаяг байршлын мэдээлэл, бүх төрлийн зарын төвлөрсөн лавлгаа, бичиг баримтын лавлгаа, цаг үе үзүр үйлчилгээний мэдээллүүд, өдөр тутмын хэрэгцээт мэдээлэл, хүргэлт үйлчилгээний нэгдсэн төв, бүх төрлийн ханшийн мэдээлэл, дуудлагын үйлчилгээний нэгдсэн төв, тээврийн хэрэгслийн мэдээлэл, танин мэдгүй мэдээлэл, зөвлөгөө зөвлөмж зэргийг 24 цагийн турш үнэн бодит мэдээллээр хэрэглэгчдэд хангаж ирсэн юм а. Гэсэн ч мэдээллийн лавлахын ажилтнуудын хувьд үйлчлүүлэгчдийнхээ хүссэн мэдээллийг хүргэхийн тулд тал бүрийн өргөн мэдлэгтэй байх шаардлага тэдэнд тулгардаг байна. Мэдээллийн лавлах 1919-50 Хэрэглэгч олон нийтийн тасралтгүй өсөн нэмэгдэж байгаа хэрэгцээ шаардлагад нийцүүлэн тус хамталан бусдаас үргэлж шинэлэг үйлчилгээг үйл ажиллагаандаа нэвтрүүлсээр ирсэн юм а. Тухайлбал төргийн олонны салбартаа тэргүүлэгч ноён пиццаны захиалга хүргэлтийн үйлчилгээг 1919 мэдээллийн лавлах руу залган захиалан авах боломжтой бол шуурхай надвартай такси үйлчилгээг мөн 1919 руу залгаж ноён таксиг дуудах боломжтой юм а. Сайн байцгаана уу, намайг сонгуул гэдэг. Яг одоо энд 1919 лавлахын мэдээллийн ажилтны охтууд маань 24 цагийн турш мэдээллийг хүргэн ажиллаж байна. Манай лавлах хэрэглэгч та бүхний эрэлт хэрэгцээнд тулгуурлан сан бааз, техник технологи, хүний нөөцийн бодлого байнга шинжилж, чадварлаг мэдээллийн ажилтнууд үнэн бодит мэдээллийг түргэн шуурхай өгөхөөр зорин ажиллаж байна. Та манай лавлахт хандсанаар өөрийн хүссэн бүх төрлийн мэдээллийг авч, за мэдээллийг давхар мөн мессежээр тань руу илгээж, шаардлагатай тохиолдолд эргэн холбогдолт хийснээр таны цаг зав, мөн санхүү талаас нь
хэмнэлт үзүүлэх давуу талтай юм а. Харилцаа холбоо хурдцтайгаар хөгжиж байгаа энэ үед хэрэглэгчийн асуултыг давхар мессежээр явуулдаг болсон хэрэглэгчдийн хэрэгцээнд нийцсэн шинэлэг үйлчилгээ болж чадсан юм. За мөн хэрэглэгчдээ өгч байгаа мэдээлэл илүү үнэн бодит баттай болгох үүднээс 1950 хамт олон төрийн байгууллагуудтай хамтран төрийн мэдээллийг цаг алдалгүй хүргэх болсон байна. 1990-т мэдээллийн лавлах нь мэдээллийн базаа цаг минут бүр шинжилж байдаг. За учир нь мэдээлэл асар хурдцтайгаар шинжлэгдэн өөрчлөгдөж байгаа энэ үед лавлах мэдээллийн төвөдч мөн тэр хэрээр хурдцтайгаар ажиллахыг шаарддаг. Тэгвэл 1990-т лавлахын мэдээлэл шинжилтийн албан нь хэрэглэгчдэд хүрэх мэдээллийг цаг алдалгүй түргэн шуурхай шинжилж байдаг юм. За ингэхдээ цаг үеийн мэдээллээс гадна туу удахгүй болох үйл явдлын мэдээллээр бааз дахь мэдээллүүдээ шинжилдэг байна. Нэг үгээр хэрэглэгч юу хүснэ түүнийг соргогоор мэдэрч мэдээллийг тэрл хэрэгцээ шаардлагад нийцүүлэн мэдээллийн баазаа шинжилдэг байна. Харин хэрэглэгчийн асуусан асуулт мэдээллийн баазад бүртгэлгүй байвал тэрхүү мэдээллийг их сурвалжаас нь тодруулан тухайн хэрэглэгч рүү эргэн холбогдож мэдээлэх нь энэ байгууллагын бас нэг онцлог даваа тал юм а. Мөн бүтээн байгуулалт эрчимтэй өрнөж байгаа энэ нийгэмд аж ахуй нэгж байгууллагуудын хаяг байршил өөрчлөгдөх тохиолдол байдаг. За тэгвэл мэдээлэл шинжилтийн албаны мэргэжилтнүүд аж ахуй нэгж байгууллагын хаяг байршил утасны мэдээллийг үргэлжлэн эргэх холбоотой ажилладаг байна. Манай лавлагын гол үйл ажиллагаануудын нэг бол мэдээлэл шинжилтийн үйл явц байдаг. За бид сүүлийн үеийн дэвшилтэт технологи болох смарт колл центрийн автоматжуулсан системийг ашиглаж байна. Урд нь аж ахуй нэгж байгууллагууд руу утсаар залган мэдээлэл шинжилдэг байсан бол одоо энэхүү програмыг ашиглан бид автоматар мэдээллийг шинжилдэг болсон гэсэн үг юм а. Энэ бол одоо бидний үйлчилгээний хэрэглэгчд өгч байгаа одоо ойртож байгаа нэг үйлчилгээний бас нэг юм а. За мөн бид тухайн одоо мэдээллийн их сурвалжтай үнэн бодиттой одоо их сурвалжаас авах үүднээс хэрэглэгчид одоо манайх руу залган мэдээлэлээ шинжилүүлэх за мөн албан ёсны вебсайтаар хандан мэдээлэл өгдөг болсон байна. За манай мэдээлэл шинжилтийн албан бодит мэдээлэл тулгуурлан хэрэглэгчдэд үнэн зөв бодит мэдээллийг өгөх зорилго тавьж ажилладаг юм аа. Даяарчлагдсан өнөөгийн нийгэмд хэрэглэгч цахим орчноос мэдээллийг олж авах хүсэлтэй болсон. Тэгвэл мэдээлэл харилцаа холбоо технологийн салбараа түүчилдэг 1990-50 хамт олон хэрэглэгчдэд чиглэсэн олон шинэлэг үйлчилгээг нэвтрүүлсээр байна. Ингэхдээ хэрэглэгчдийн хүсэл шаардлагад тулгуурсан интернет орчинд бүх төрлийн мэдээллийг олж авах боломжийг бүрдүүлсэн байна. Энэ бол зар сурталчилгааны нэгдсэн сүлжээ юм а. За 1990-50 лавлахын коммент зарын лайв бол олон нийтийн цахим сүлжээ ашигладаг хэрэглэгч та бүхэндээ зориулж байгаа бидний шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ юм шүү. Бид та бүхэндээ зарын нэгдсэн цог системийг санал болгож ажиллана. Та юрдаа ганц зар өгснөр бид таны зарыг мэдээллийн бүх сувгаараа цацах болно. Хэрэглэгч та бүхэн маань интернетийн орчинд байгаа бол хэдийд хүссэн цагтаа бидэнтэй холбогдоод зараа 1000 хэрэглэгчдэд нэгэн зэрэг хүргэх боломжтой. 1990-50 лавлахын коммент зарын лайв таны хамгийн оновчтой сонголт. Мэдээлэл харилцаа холбооны салбартаа 1990-т мэдээллийн лавлах нь өөрийн гэсэн брендийг бий болгож чадсан нь хамгийн том ололт юм. За тус лавлахын ололт амжилтаас дурдвал 2005 онд нийслэлийн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгээс хэрэглэгчдэд итгэмжлэгдсэн шилдэг хамт олон 2006 онд шилдэг аж ахуй нэгж 2007 онд Монгол Улсын харилцаа албаны зохицуулах хорооны хүндэт өргөмжлөл 2009 онд нийслэлийн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгээс хэрэглэгчдэд итгэмжлэгдсэн шилдэг хамт олон 2007, 2010, 2011, 2013 онуудад ICT Expo үзэсгэлэнгээс хэрэглэгчдийн таашаалд нийцсэн үйлчилгээний эзэн 2011 онд хөдөлмөрийн манлайлагч байгууллага ажил хэрэгч хамт олон 2011 онд Монголын үндэсний худалдаа жуулрын танхим оюутны өмчийн газраас хамтран зохион байгуулдаг үндэсний шилдэг брэнд 2011 шалгаруулалтаас үндэсний шилдэг брэнд үйлчилгээ 2012 онд Best of Mongolia 2012 олон нийтийн санал асуулгаар оны шилдэг лавлах үйлчилгээ шагнал Grand Expo 2012 үндэсний бизнес фестивалаас үйлчилгээний шилдэг салбар Grand Prix шагнал татварын ерөнхий газраас 2012-2013 оны шилдэг татвар төлөгч байгууллага өргөмжлөл Best of Mongolia 2016 олон нийтийн цахим санал асуулгаар оны шилдэг лавлах үйлчилгээ мөн Монголын хүрээлэнгээс сар бүр гаргадаг судалгаагаар мэдээллийн лавлах 1990-50 хэрэглэгчтэй хамгийн ханддаг 4 оронтой лавлахаар тасралтгүй тэргүүлсээр ирсэн юм а. Мэдээллийн лавлах 1919-50 Хүслийг хариулагч хийдэг мэдлэг хүмүүсийг
1919 мэдээллийн лавлагын үнэт зүйл эрхэм баялаг нь хүний нууц. Тэгвэл байгууллагынхаа үнэт баялаг нь болсон 200 гаруй мэдээллийн ажилтнууд энд 24 цагийн турш 4 ээлжээр ажиллан хэрэглэгчдийн хүссэн мэдээллийг хүргэж байна. Тиймдээ ч мэдээллийн ажилтнуудаа мэрэгшүүлэх чиглэлээр тогтмол сургалтуудад хамруулахаас гадна жилдээ нэг удаа гадаад дотоодын аялал зугаалгыг зохион байгуулж хийлгэсэн хамт олон юм а. Компани болон удирдлагын зүгээс ажилтныхаа нийгмийн асуудлыг болон хүний нөөцийн бодлого төлөвлөлт чиг үүргээ ямар тодорхойлон ажиллаж ирсэн манай байгууллагаас. Үүнд бол одоо шинэ ажилтны дасан зохицох хөтөлбөр, сургалтын хөтөлбөр, мөн төлгөөт хөтөлбөр гэх мэт олон хөтөлбөрийг бол дурдахаар байна. Ажилдаа мэрэгших, өсөж дэвших тийм шаардлагатай сургалтыг бол системтэйгээр өөрийнхөө байранд зохион байгуулсаар ирсэн. Мөн мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн хүнээс бол сургалтыг бол бид нар авдаг. Лавлах үйлчилгээний үндэсний болоод олон улсын стандартыг Монголын зах зээлд амжилттай нутагшуулж чадсан. Өөрөөр хэлбэл бид мэрэгсэн боловсон хүчинтэй бүрэн дүрэн бодит мэдээллийг гаргаж чадах мэдээллийн баазтай босно нь энэ 10 гаруй жилийн хугацаанд хамгийн үнэт баялаг маань юм аа. За өнөөдөр давхарцсан тоогоор өөрөн болон суурин холбооны 3 сая гаруй хэрэглэгчид байдаг. Эдгээр хэрэглэгчид бол бүгд 1919 хэрэглэгчид юм аа. Газар зүүн байршлаас үл хамааран Монгол орны өнцөг болон бүрээр гадаад улсуудаас ч 1919 лавлах руу залгана. Өөрийн хэрэгцээт мэдээллийг 24 цагаар авах одоо бүрэн боломжтой байдаг. Өнөөдөр хэрэглэгчид мэдээллийг телевиз, сонин, сэтгүүлээс авахаас гадна интернет орчноос авах хандлага илүү ажиглагдаж байна. Тиймээс бид үйлчилгээндээ олон нийтийн шүлжээн дээр илүү идэвхтэй ажиллах, датан дээр суурилсан шин үйлчилгээнүүдийг нэвтрүүлэхийг зорж байна. Цаашлаад хэрэглэгчид хүрч байгаа үйлчилгээний чанар дээр илүү анхаарч олон улсын ISO стандартыг нэвтрүүлэхийг зорио ажиллаж байна. Мэдээллийн лавлах 1919 хамт олон мэдээлэл харилцаа холбооны салбартаа мэдлэг чадвар хурдаараа тэргүүлж үндэсний хэмжээний томоохон брендийг бүтээж чадсан юм. Ийх үсүүлийн 10 гаруй жилийн турш хэрэглэгчдийнхээ найдвартай түншин байж асуулт бүрийнхийг хариулт олж ирсэн 1919 хамт олон ололт амжилт дүүрэн нэгэн хуудсыг хааж хөгжлийн нэгэн шатыг өгсөн алхасаар цаг хугацаа орон зайг ялгалгүй таны хэрэгцээт бүх төрлийн мэдээллийг дөрвөн шуурхай хүргэсээр байдаг 1919 мэдээллийн лавлахаас энэ удаагийнхаа нэвтрүүлгээ бэлтгэлээ. Анх төгч. Миний цагийг хэмнэдэг. Идэлхтэй. Ээлдэг. Найдвартай. Бүртэмчтэй. Мэдээж таалагдсан. Шуурхай. Дотны минь найз. Бүгдийг мэдэн. Үндэсний тэргүүлэгч мэдээллийн лавлах 1919-50. Эрхэм хэрэглэгч харилцагч та бүхэндээ 12 жилийн ойн баярын мэнд хүргэе.